За сайн байцгаана уу? За энэ хүү өдрийн мэндийг хүргэе. Би хөтлөгч Хангаа байна. За тэгээд хүчирхийллийн эсрэг үндэсний наацлан зохион байгуулж байгаа хүндлэлд суурилсан харилцаа хэмээх подкастын манд та бүхэндээ хүрэхэд бэлэн болжээ. Тэгээд энэ удаагийн дугаарт маань хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн үйлчилгээний менежер Хуйлч Санчир оролцож байна. Сайн байна уу та? За тэгээд өөрчлөлтийг яаж хийнэг хэрхэн яаж хинээс эхэлдэг вэ гэж хоёлаа энэ хөө ярилцлага эхлэе. За тэгэхээр хүн болгон л амьдралын туршдаа ямар нэгэн байдлаар нэг өөрчлөлт хийгээд үзчих юмсан тий асуудал байна надад гэдэг ч юм уу. За жишээ нь гэж бодъё л та. Ямар нэгэн байдлаар эхлээд хин нэгний төрсөдөр боллоо гэж бодъё л та. Тэгэх юм бол одоо энэний төрсөдөр болчлоо тий гэд нэгэндээ хэлдэг. Эхлээд бодож исэн бодлоо дараа нэгэндээ хэлцдэг. За хэлсэн юм чи үг болоод амьлаад нэгэндээ хэлчихэд дараа нь тэрийг үйлдэл болгоод үйлдэл нь өөрөө энэний төрсөдрийг тэмдэглэсэн юм чинь дараагийн удаа нөгөөхнийхөө төрсөдрийг тэмдэглэн ч гэдэг юм тий. Тийм байдлаар нөгөө зохион байгуулалтаар давтамжтай яваад тахлаар энэ нь өөрөө зан үйл болоод хизээнээс эхэлсэн мэддэхгүй. Гэтэл байнгын нэг уламжлалтай юм шиг ингээд төрсөдрийг тэмдэглээд сурцдаг гэдэг юм тий. Ийм одоо зан үйл болоод тогтож гин гэсэн үг нэг хэсэндээ. За тэгвэл энийг ингээд болио эдийн засгийн хувьд ч гэсэн ингээд асуудалтай байна, гэр бүлтэй ч гэсэн тий байнгын олон хүний төрсөдрийг тэмдэглээ яваад байхад хэцүү юм байна гэд. За энэ асуудлаа өөрчлөё гэж бодъё л доо. За тэгвэл эхлээд асуудлаа тодорхойллоо. Энэ манай гэр бүлийн харилцаанд яаж ин эдийн засгт яаж ин тий гэд бүх зүйл дээр тооцоо бодоод асуудлаа тодорхойлоод за энэ асуудал дээр өөрчлөлт хэрхэн хийх вэ гэдгээс л эхэлчихэж байгаа. Ер нь махлаг хүн ч гэсэн гэдэг шүү дээ. Нэг одоо би турчих юмсан гэлээдэг. Гэтэл турах арга замаа олдгүй. Гэтэл яаж эхлэх юм мэдгүй. Гэтэл энэ дээр дахиад асуудал байна уу гэж олж харах хэрэгтэй болчихж байгаа. Миний даралт ямар юм те. Эрүүл мэндэд энэ яаж нөлөөлөд байна? Эдийн засгт яаж нөлөөлөд байна те? Идэж ууж байгаа юм маань эрүүл байж чадж гэнэ үү гэж маш олон зүйл дээр асуудлаа тодорхойлж хараад за тэрэн дээр нөгөө эргцүүл явагдах нь аюул чухал хүлээн зөвшөөрөх нь асуудлаа хүлээн зөвшөөрсөн өөрчлөлтийг хийхэд амархан байдаг. За ингээд асуудлаа олоод харчлаа гэхэд хин нэгэн за хэлэх нь шүү дээ. Чамд ийм асуудал байна шүү гэж найз нөхдөдөө ярилцлаа. Өөрөө ч асуудлаа гаргаж ирлээ. За энэ асуудал дээр дэмжлэг хэрэгтэй болж эхэлдэг. За мэдээллийг авч болж байгаа гаднаас эсвэл нь яг нэг ингээд болохгүй хүнс идэх гээд байх юм бол хоёулаа эрүүл мэндэд хараад эрүүл хүнсээ авъя ч гэдэг юм уу эсвэл нь өдөр тутамдаа гүйж гэдэг юм уу хэмнэлээ өөрчлөе гэдэг. Ингээд ирэхээр найз нөхдийн дэмжлэг аваад ирчингууд өөрчлөлт алхамаар багаар хийгдэж эхэлж байна гэсэн. За энэ өөрчлөлтийг ингээд хийж эхэлсэн юм чинь өөрчлөлтөө хадгалаад явах нь хамгийн чухал. Өөрчлөлт хадгалагдаагүй юм бол энэ өөрчлөлт явагдаагүй л гэж үздэг. Энэ нь болохоор одоо хувь хүний төвшөнд эсвэл байгууллагын төвшөнд ч гэсэн яг адилхан хэмжээнд явагдаж байна. Эхлээд асуудлаа тодорхойлно, олоод харсан бол дараа нөгөө ухамсарлах эргцүүлэх тэр үе шатууд явагдаж байдаг. Гэхдээ энэ дээр дандаа нөгөө асуулт руу чиглэнэ л гэсэн. Энэ яг надад хэрэгтэй юу те? Энэ үнийг өөрчлөвөл надад одоо ямар одоо үр даавар ч юм уу үр дүн бий болох вэ гэд энэ болгоныг эргцүүл цензурдж байгаа. Тэгээ өөрчлөлтөө тэгээд явна л гэсэн. Тэгэхээр өөрчлөлтийн хамгийн гол юунаас эхлэх үү гэдэг эхлэх цэгээ олоод за тэгээд өөрчлөлт бол хоёр салаа байна шүү дээ. Зөв одоо зан үйлд хүрэх буруу зан зуршилтай болох гэдэг тийм ээ. Саяны одоо таны эхний ярьдаг сэдв бол ер нь бол нэгнийхээ төрсөдрийг тэмдэглэж чи тэрнийх дээр очиод энийх дээр очсонгүй гээл те очихгүй бол болохгүй очвол боруудах гэдэг өөрийгөө өөрчлөмөр байдаг тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол айгүй нөгөө нөхөр тэ найз нөхөр хүрээл бас чухал байдаг юм байна. Саад бэрхшээлүүд одоо тэр өрсөлд хийхэд одоо ямар саад бэрхшээлүүд байна. Тийм. Одоо дэмжлэг авахгүй дандаа ингээд чи тэ нэр хоч өгөөл чи угаасаа ийм одоо чон махнаас гарна гэж юу хэлсэн ч юм уу тэ чи угаасаа л арх ут юм чи архичин штэ чи угаасаа л тамхинаас гарна гэж юу гэдгийг ч юм уу тэ гээд ингээд ирэх юм бол саад болоод эхэлдэг. Ямар нэгэн байдлаар өөрчлөлт явах. Сэтгэлээр унах нь тийм. Сэтгэлээр унах, нэр хоч өгөн ч юм уу тийм. Эсвэл урмын хуглана. Эсвэл тэр буруу зүйлийг нь өөгшүүлээд болж байгаа юм шиг тийм. Хин нэг нь л муухай үг хэллээ, муухай авир гаргалаа гэхэд чимээгүй дуугаа энэ ингээ өөгшүүлээд өнгөрчих юм бол дараагийн удаа энэ бол болт юм байна гэд ингээд засрахгүй тийм.
аваад явах магадлал. Саад үргэлж ер нь л нөгөө хүнээс тусдсан мэрэгэн тойрны хүрээллээс тэгвэл тус дэм юу болохыг бол эсрэгээр юм биш те нөгөө чи ингэж яхаар гэдэг шиг нөгөө сайн сайхан өгнүүдийг хэлээд тийм урам өгөөд те дэмжээд яг нэг ингээл тамхины асуудалтай л их тамхи татах гэдэг юм бол чихэр өгдөг ч юм уу те. За хамтдаа хоёулаа хамтдаа мэдж энэний оронд энэ удаадаа ч гэдэг юм. Эсвэл зөв хоолтонд орож гэдэг юм. Ямар нэгэн байдлаар дэмжлэг үзүүлээд болохгүй бол мэрэгчлэн дээр очив аюул олон гарц гаргалгаа байгаа арга замууд байгаа гэдгийг нэгэндээ ойлгуулад дэмжиж явах юм. Сайн одоо зуршлыг дэмжиж өгөөд муу зуршлаас нь холдуулж өгөх. Тэр бол хамгийн том тус юм байна те. Ер нь бол нийгмээс ингээд олоод багаар ингээд суралцаад явсан мэт шүү дээ. Энэ болгон альва зүйлийг тэгэхээр энэ суралцаад олоод авсан буруу сөрөг зан үйл зуршлыг те өөрчлөх бол боломж байдаг, хаях боломж байдаг. Үгүй гэд хэллээ зурчих нь хамгийн том те. Тийм байна те. Бусдад ингээд бүр нэг болохгүй байл те. Үгүй би одоо өнөөдөр бол боломжгүй юм ач юм те. Уух гад ирсэн л гарах гад юм. За тэгвэл энэн дээр надад боломжгүй үгүй гэж зөрөгтэйгээр хэлээд сурчихсан. Хэцүү те үгүй гэх хэцүү те. Тэгэхээр энийг өөрчлөлт хийхийг хүссэн хүн бол эхлээд боддог байх нь дараа нь нөхөр найз нөхөдөө хэлээд би тэгж байгаа шүү. Би архинаас гарч байгаа шүү. Би тамхинаас гарч байгаа шүү. Үгээрээ хүрээлэлдээ хэлж гин. Энийг дараа нөгөө хүрээлэл нь сонсоод одоо дэмжиж өгж байна те. Тэр нэг муу зуршлаашаа холдоод сайн зуршлаа зуршил болгоод ингэсний дараа зан үйл болдог гэд нэг юм схемжилсэн юм байх нь шүү дээ те. Тэгэд зуршлаа сонгочод хизээ болох энэ хизээ нэгэн цаг дуусна гэж байх одоо. За би тамхинаас гарцсан юм чигээд тэр 3 сарын дараа ч 3 жилийн дараа буцаад яачихгүй юу. Тийм буцаад эргээд л энийг хизээ нэгэн цагт те өөртөө нэг 3 жилийн хугацаа тавьчаал тэр хугацааг дуусчлаа. Одоо ингээд болсон гээл дахиад нөгөөдгөө хэрэглээд эхлэх юм бол сөрөг зан үйлээ хөвшүүлээд эхлэх юм бол энэ өөрчлөлт явагдаагүй л. Явагдаагүй гэж үзэх нь те. Насан турштай юм байна. Насан туршийн хөвшил болгоод те зан үйл болгоод эргээр өөрчлөлт явбал өөртөө тэгэл ямар нэгэн хугацаа гэж байхгүй. Хэрвээ зан сайхан одоо зуршлыг зан үйл болгоод насан туршдаа хэрэгжүүлэх юм бол энэ өөрт одоо хөвшил болоод ер нь энэ хугацаагүй. Та эрүүл байхыг хүсвэл гоё доктортай гэр бүлтэй харилцаа сайтай санхүүгийнхаа боломжийг дээшлүүлэх хүсэх юм бол энэ зан үйлээ насан туршдаа хэрэгжүүлнэ. Тэгээ бас босод та нөгөө өөр хүнд бас хэлээч. Тамхинаас гаргаж байгаа бол зөв шүү найзаа дэмжиж ингэдэг өөрийнхөө нөгөө туулсан замналаа хилдэг ч байна. Ингэжээс нөгөө хүрээлэлний илүү гоё гэрэлтэй гэгээтэй болж их сайхан зүйлрүүд хамтдаа тэмүүлэх л ер нь жамцсан байх нь байна тийм ээ. За тэгээд өөрчлөлт бол ингээд өөрөөсөө эхлээд өөр хүнийг бас өөрчилж гэр бүлээ өөрчлөх хамгийн том одоо хүний ухамсарт одоо үйлдэл байх нь. За энэ дээр өөр дотоо юм таны хэлж амжаа гой сэдв биш үү? Хүн жингээ асгаал бодоод байдаг хүнд хэлэхгүй дотроо нэг хэлий те хэллээ тэр найз нь дэмжлээ тэгээд үйлдэлээ орлоо очоод эхлээд хоолундаа багсгалаа эрүүл хоол руу орлоо дараа нэг хоол идэх гэдсэн чи яах юм бэ хоёулаа нэг алхацчих ч юм уу ингээд нэг найзтайгаа нэлдэг ингээд хамгийн гол нь хань жохол байна нөхөр жохол байна ингээд өөр одоо дотоо юм одоо өөрсөлдөд хэлж амжаагүй юмнууд юу байна? Ер нь яг энэ 5 үе шат асуудлаа тодорхойлох тий эрхцүүлэх тий асуудлаа олж хараад ухамсарлаад энийг дэмжлэг болгоод тий өөрчлөлт болгоод энийг хадгалаад гэдэг ингээд нэг энэ 5 үе шат тий аль нэгийг нь алхасаал явчих юм бол эргээд буцчих магадлал өндөр. Тэгэхээр би яг аль үе шатандаа байна. Тухайн одоо жишээ нь ихэд зөвлөгчдөр хүнгээ хандаад ирлээ л дээ. Тэгвэл энэ хүний асуудал нь аль шатн дээрээ эрхцүүлэх дээрээ байна уу? Асуудлаа ойлгоцсон байна уу? Эсвэл энэ хүнд дэмжлэг хэрэгтэй байна уу? Дэмжлэг хэрэгтэй байгаа хүн дээр л асуудлын тодорхойлолд яваад ивэл бас хэцүү тий. Тийм учраас нэгэнт асуудлаа ойлгоод тодорхойлоод ирсэн юм бол дэмжлэгийн нөгөөд явдаг ч юм уу. Ингээд нэг эсвэл өөрчлөлтөө хийх гээд алхам хэрэгтэй байгаа бол тэр өөрчлөлтийг алхамлуу нь оруулаад өгдөг юм. Их мэдслээ. Тэгэхээр үе шатанд нь таарсан үйлчлэгээ чухал байдаг. Хүн болгонд өөрт нь дотоод хүч байгаа. Тэгэхээр би өөрөө нэг ингээ өөрчлөгдчихэд бусдыг өөрчлөнө гэд явал бас хэцүү. Тэгэхээр яг нөгөө өөртөө зэрэгцүүлээл бусдаа ч гэсэн нөлөөлөд өөрчлөгдөд яг одооноос өөрчлөлт хийгээд явах боломжтой гэж их энгийн мөртлөө хэцүү зүйл бодсон чинь те
Үгүй гэж хэлдэг. Яг энэ бол сурцсан тохиолдолд энийгээс хэвшил дургүй юм аагүй л их хэрэгтэй. Гэхдээ үгүйг монголчууд нэг үгүйгээ дэлгэр гомдчих юм болов уу гэж нэг. Тэгэхээр тэр хүний гомдоохгүй хамаа таныг нэг удаа дуудана үгүй гэжлээ, хоёр дахь удаага, гурав дахь удаага үгүй л шүү дээ. Тэгээ нөгөөдөг чинь ингэж байгаа, хичээж байгаа, зүтгэж байгаа гэд найз нөхөд чинь ч гэсэн ингэж хүрээлээ өөрчлөөд сайн тал руу чинь оруулнаа гэсэн үг юм байна. Ааха. Тэгэхээр энэ удаагийн одоо подкастын маань одоо өөрчлөлт хэмээх сэдв бол их энгийн боловч маш хүнд сэдв байгаад байна шүү дээ, тий. Тэгэхээр эрхэм хүн та гэр бүлээ, амт нөхдөө бас өөрийгөө өөрчлөх гэсэн юм зөвхөн өөрөөсөө эхэлэх нь байна. Өөрөө хүчтэй бай, үгүй гэж хэлдэг бай. Дээрээс нь одоо бусаддаа өөрчлөлтөө сайн чангаар хэл. Тэгээ тусламж авал гэсэн ойлголт байна, тий. За тэгээ танд баярлалаа. Тэгээд өнөөдрийн одоо энэхүү подкастын маань энэ удаагийн дугаар өөрчлөлт гэсэн сэдвийн дор хүрлээ. Тэгээд хүндэл суурилсан харилцааг гэр бүлдээ болон орчин тойрондоо бий болгоё. Энэ удаагийн зочноор зөвлөхөөр үйлчлэгээний менежер Санчир Орослоо баярлалаа танд. За баярлалаа.